Esta noche장고마요. 인수 같아. 뭐 같아? 예스 베빈가 같아. 인수 같은 게 야 마 희야 마마 할게 여기 타 마마. 응 요이. 같아. 네와 고르. 엘사? 아노? Do you wanna build a snowman? Come on, let's go and play. I never see you anymore. Come out the door. Flames gone wind gone. I used to be this buddies, but now I'm not. I wish you would tell me why. Do you wanna build a snowman? 나 이제 탄 또 냉기 났다 진짜. 허이 빼지다. 해들 링크. 자, 애들이 애들 속에 진대네. Do you wanna build a snowman? 아, 나 이제 이쪽에 들어가리. Please, I know you're in. 링기 링기 링기, 자 링기. 링기, 들어가리 시대 링기. 인근 나 다섯이마 유 다섯이마 지식 유 야호 인근 니게 호스트 캐논 두레지 떨어지지 진짜 캐논 진짜 팀이고 진짜 팀 뭐 호 한국 가이복스 나한테 상관 뭐 하세 니가 가이복 찍었어 뭔가 진짜 두번더 팀 팀이 한글 두번 해볼래 Одоо юу саяны энэ Ана байлаа гэж утгад ингэж хүмүүсээ хайр. Do you wanna build a snowman? А зүгээр нон бүр дүр мөртэй хөөрх юм тий. Тийм го юм шүү. Тэхүү. Тэ яг материал нь авахгүй юм чинь яг жоохон хөөрх. Тий байгаа гараад хөөрхөл. Чи зөвхөн байгуулах юм уу? Би ямар ямар тох. Тэ чатаар тээ. Надад цаас бас байл өч. Дүүчээ. Тэ өрөөгөө ороо газ хитэн цаас нь. Надад харин цаас авахгүй. Номоо урах юм. Чи өрөөнийсээ цаас авдаг шүү дээ. Тэнд нүүн. Зайд тусна. Бүгдээ ирчихжээ. Тяг. Тэр шүү дээ. Би нэг дуугийн сонгож чаддгүй. Зөндөр хөглөг юм байна. Зөндөө аа. Одоо суугаад гасхаа өөрөөсөө том. Юу яах вэ? За сонго эндээс цай. За би ерөөс ингэ нэг зах чөгж хоороо суулчих идэхгүй. Дөрөндөө ингэ бичиж тэгээ суулчих. Суулж байгаа. Ямар дээ би бичлээ шүү. Би хэлэхгүй. Гэтэ гайгүй ер нь бол бүгднгийн дандаа хүмүүс мэдж байгаа гэж би бодож байна. За за болцсан. Юу ч урд бичиж тэнгэ. Юу ээж авах юм бол мэдээ. Хм? Бодчихсон чи аим хурдан. Энэ бүр амар хэцүү бүр ёо. Яна. Энэ амар миний биндээс арай хитэрсэн юм байна. Энэ одоо яаж байгаа юм? Би бүр хамгийн ингээ байж бол хамгийн тэнэг хөлбөрүүдийг хийчих заяахгүй. Хөөе за энэ дээр яг санал нэгж байгаа юм уу? Болил болил нэг бол. Яг хийлий. Ойш дээ уг нь хөжилтэй шүү дээ. Тэгээд тэгвэл яа л та нэг бий жоо наа чи зүгээр өөрөө хөглөрөж болох гэж байж байгаа. Жохон жохон хувирчилтай өөртөө хэмжээ хэмжээндээ Тул миний тулаа нэг чихэд гэдэгт тэрийг надад үзүүлчих. Заа эзүүлчих. Оо заа за тэгэх үү. Түгэлгээс бүр тэр чиний карт нөмөрч юм хаа гэсэн юм өмсөл. Нийтсэн юм. Ана надад сая зураг өгчихө. Сая зураг за тэгье. За за сая нарилчихгүй дээ ингээд. За гэс аа нэг хэлээ. За 10 минут аа. Аха. You damn just show me. Ой, на. Ну, смея,
хаан юм байна. Бүр яг байна шүү дээ. Чи Одоо би юу те? Си ядаж илээс. Гүнэш. Хамгийн хэцүү гэсэн ихлэд тах. Эний, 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 эний. Яах, за. Энэ миний чихний цус богдод би. Ой, тэр ирдэн гарсан биш. Тэр энэ ирдэн гарч маад энэ бүр одоо хэрэг та бүх харж байгаа л нь хараа яг цус. За, газ. За, хилж авчих уу. За, за, тавсын та бүхэндээ Hotel Transylvania киноны дуу Singing Dragon Mouse out dragon дуулдаг тий. Тэр хэсгийг дуулсаар сонсголно. Үгийн харахаар жоох хэцүү юм аягийн хөвтэй юм аа. Listen now, he's what I hear you being ting and everything but things ain't get the king and we'll know what's more than getting to ting and when sing Let me sing and sing and sing You're my zing. Zing, y'all. Gonna knock it right out of that ring, y'all. To the zing, y'all. Happy ring, y'all. Hey, wow, whoa, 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 whoa. That's it. Yo, Jenny, what time is it? Чи миний чан алах юм аа? Оо тийм эс тээ. Чан нөгөө цасаа өгөх шүү заа ёо. Чи цасаа өгөх шүү заа. Тэгэхээр хэмхтэл. Цасан чан шүү заа ёо. Би өвлийн тулаа. Окей. Яа дичи. За тобою бегала, Дед Мороз. Прыгалась не была. Бойка, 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 бойка. За, бойка. Okay, okay. I see what's happening, yeah. The face to face with strangers is strange. You don't even know how you feel. It's adorable. No, let's begin. This is to remain, but we president. Not the head, the boss. Okay, that's. You're welcome! Yeah, it's okay, it's okay, you're welcome! I'm just an ordinary demi-guy! Tosa! You're welcome! Okay, let's go! Okay! Peppa Pig. Peppa Pig. I'm Peppa Pig. This is my little brother George. This is Mommy Pig. This is Daddy Pig.
За тэгвэл топч гэж бодож байгаа та нар surprise бэри заа юу. Харч бай та нар. Папик. Папик. Эй, папи. Папи, я не могу. Ah.